Хаацсан шүү, хаацсан шүү. Сайн уу? Йоо, Янчка би харж амармаар байх юм. Одоо ингээ хар шүн болцоо хүртэл хүн дагуулж орж ир. Би чамайг ганцаараа иргэдэг үсттэй. За, юу сүртэй юм бэ? Юу гэсэн үг юм бэ? Би өдөржингөө хүнтэй айгүй хэцүү шүү дээ. Ядарч өглөө хурдан хармаар байна. За, нэг ганц хоёрыг авчил та. За, энэ үү те? Яа. Яасан? Нөхрийн асуудал уу? Угаасаа харагдаж байна. За тэр саарл. Тэр саарл нь шүү дээ. Хамгийн супер загвар. Танаа нөхөр чи угаасаа Азаа нөлөөд үхэн дээ. Аа тэгээд дээрэс нь энэ байна. Ямар ч битүү юм байхгүй. Мангар супер загвар байгаас те. Дээрэс нь тэрийг хараа. Тэр хараа. Хөхөн сэрвэн. Салиатай шүү дээ. Бүш хэд их юм? Яа яашка болов. 25 мянга шүү дээ. Чи ингэж асуугаад тахтай юм бэ? 25 мянган төгрөгөөр би та нарт зарж штэ. Энэ араа нөхрүүдэд чинь зориулж, та нарт зориулж би 25 мянган төгрөгөөр зарж байна. Аль хурдан сонголтоо чи. За, за, хэд их вэ? Яа хаамаар. Хэд их вэ? Яг одоо бит хоёр дэндүү жаргалтай байна. Өдөр бүр бие биендээ улам татагдаж халуухан шөнөөц ч гэсэн ээлжилсээр байгаа шүү.